Тусдаа хүйтэн газар. Маргааш нь манай ингээд шинэ жил мартчихэж. Би гоё хайран дуртай. 1 2 3. За, удахгүй ямар баяр болох зам? Шинэ жил. Ёлок зурдаг бас. Өвлийн өвгөн бас ирдэг. Өвлийн өвгөн хаана амьдардаг юм бол? Усан оронд. Цасны орон. Цастай хүйтэн газар. Тэгэхгүй. Цасны оронд. Өвлийн өвгөнд бэлэг зохидог уу? Жил болгон. Бэлэг зохиод, тэгээд дотроос нь тоглоом гараад ирээд өндгийн шоколад гараад ирдэг. Тоглоом нүуний будаг авч ирсэн. Барбийнхаа палаажийг алга болгочоод. Та мэдээ бэлэг. Робот. Цаг, тэгээ бас утас. Хурганд явахдаа цэцэг зулгааж болохгүй гэж өвөө зөхөө, хүн зэхийн дэгдээхийг айлгаж үргээж болохгүй гэж эмээ зэхв, хөөрхөн сайхныхаа хөлийг гэмтээж болохгүй гэж аав зэхв, айлын хөөрхөн жаалыг айлгаж үргээж болохгүй шүү гэж ээж захив, амьтны бяцхан үрсийг, айлын хөөрхөн жаалыг алийг нь ч би гомдоохгүй. Энэ дэлхийн хамгийн гоё хүн хэн бэ? Там гүлэн. Яагаад гэвэл хүүхдүүдэд бэлэг өгдөг болохоор. Ээж. Яагаад? Хайртай болохоор. Үгүй, аав ээж хоёр. Үгүй, нэг намайг өсгөөд том болгосон болохоор. Аав ээж. Яагаад? Яагаад гэвэл нөгөө аав ээж маань надад гоё юм аваад байдаг учраас. Төвийн тэмдэг намайг харин буруу бичүүз хари боли гэдэг үг чинь хари бали болов. Зөөлгийн тэмдэг намайг зөрүү буруу бичүүз хэн мал гэдэг үг чинь хон хэрэг болов. Хамгийн сүүлд зан хэнд тусалсан байж вэ? Найздаа нэг юм зааж өгч байгаа. Та бодохдоо. Хамгийн сүүлд нэрээ би гэртээ тусалсан. Эмээд тусалсан. Манай ангийн цэцэрлэгийн хүүхэд нэг өнгө ясан чинь би нэг юм өгсөн. Алга болсон чинь би олж өгсөн. Хичээл хийж байсан байхгүй юу? Тэгээд нөгөө ингээд бид хоёр ингээд хоёр юм ингээд хичээлийнхаа юмыг ингээд солилцсон. Тэгээд буруу хайчлаа, тэгээд дараад нь зөв хайчлсан. Wake me up, believer, believer. Hey, mother.